Тэнгэр нураад ирсэн тэртех 1914 он. Хомхоо манж түшмэв. Ховдог хятад худалдаачдын золиосонд эцэг их хоёроо автсан аюушгигч ядуу бүсгүй төрсөн нутгаасаа дөрвөн төв халахын нутгийг зорин явахдаа одоогийн Булхан аймгийн Бүрэг хангай сумын нутагт Рашант хэмээх газар нэгэн хүнийг хорвоод нэмсэн нь ирээдүйн бүгд наримдах Монгол ард улсын Гарамгай Баатар Дандар байв. Гэвч ихүү хоёрт хамт амьдрах хувь тавилан байсангүй. Тэрээр 8 нас хүртлээр төрсөн ихэнхэн гар дээр хүмүүжиж байгаад Зодонгийн Лувсан гэгч этгээдэд үрчлүүлсэн байна. Лувсан бол ихнэр хүүхэдтэй байхыг игнэгт цэрлэн үздэг. Угийн гидэн санвартан тул Дандрыг өөрийнхөө эцэг Зодонгоор овоглуулсан байна. Ингэж зүдгүүр тард чойдгийн аюушийн хүү Зодонгийн Дандар болсон түүхтэй. Зодонгийн Дандар гэгч хүүг эрдэм номтой хүн болохоор үрчилж авсан эцэг нь сургуульд оруулав. Гэтэл Дандар хүү үгэнд цэцэн үүлэнд шалмаг атсаа. Хичээл номонд шамтхан цаанаас нэг учир битүүлэг хожуу хориг байв. Гилэн Лувсан Дандарт тангад ном заагаад тусыг олов. Өөрийн гэгэнээс үдшийн бүрийг хүртэл Бурхны номонд шамдах хүү ганцхан тотхон догом хэмээх номыг цээжилж бусдыг нь ис огооров. Удалгүй тэрээр энэ хүү хуврах болж ис чадах бөгөөд тэр магад хар хүн хിവэр хамаг улсын хэрэгтэй зүтгэл зохин хэмээн эргэцүүлэх болов. Хийдэд шавилсан ч удалгүй тэндээсээ үрд явсан Дандар ан гөрөө хийж хонь мал хариулан идэр залуу насны эртээ мөртөө өдрүүдийг өнгөрүүлж эхлэв. Уул хадаар гөрөөлөх түүний зүрх зориг авхаач самбаа нин төгс агаад буудах намнах нь цөвөн цагийн Баатар ирмэт байхыг нь нутгийн олон анзаарч эхэлсэн байна. Мөн адуу мордыг таних тэдний хурд хүчийг ихэд хайрлан гамнахаас харвал Дандар нямбай нэгэн байлаа. Ингэж ардын амьдрал намуухан цэгцэрч улс орон харь манж хар хятадын дарлаас гараад 1921 оны эрх чөлөөний хувьсгал шовтарч бүх Монголын зориг төвгүүдэд чимээгүйгээр комментарийн тоглоом болж байтал 1935 онд цэд залуу 21 настай Зодонгийн Дандрыг эх орон дуудав. Ийхүү бадрангуй дуудлагыг эртнээс хүлээж өөрийгөө бэлдэж байсан Дандар эрт цэргийн албанд мордон тэр үеийн Улаанбаатар хотын харуулын суманд цэргийн алба хааж эхлэв. Цэргийн дарга хурц түргэн зоримог шийдэмгий эрс шулуун шудрага заасан эрдмийг түргэн сурдаг шийдвэр гаргах чадвартай дайн тулааны үед нөхдөн манлайлан тулаанд орох зүрх зоригтой байдаг чиг удтад шинжиж сонирхон судалсны эцэст зөвлөлт холбоот улс руу цэргийн сургуульд явах шилдэг залуусын тоонд орууллаа. Үнэн дээр тэр үед бүгд наримдах Монгол ард улсын зэвсэг түвшинд маш их чадварлаг цэргийн дарганаар ихэд дутагдaltaй байсан тул Дандар мэт төгөлтөр залуусыг шалмаг сургаж авах нь юунаас илүү чухал байж шалгарсан баг дарга байлдагчийг одоогийн бүгд наримдах Казахстан улсын хэлийн цаана тэр үеийн зөвлөлт холбоот улсын баруун бие Москвагийн зүүн урд зүгт Воронежийн зүүн хойно Саратовын баруун хойно орших Тамбовын морин цэргийн сургуульд илгээв. Гав тэрэг тачигнан хурдсаар Дандар цонхны дэргэд чимээгүйхэн суугаад төмөр замын хажуугаар түргэн ургасан цагаахан хусыг ширтэн явна. Их орн нь түүнийг эрдний эр сумны зэв болоод ирээрэ хэмээн загсан учраас тэрээр эргэцүүлэн явлаа. Их хүмүүний тухай ярих амархан гагцгүй их хүмүүн болох тийм хялбар биш. Эрх чөлөө тусгаар тогтнол их орн маань надад итгэсэн. Энэ итгэлийг хэрэгцээ миний бие хүсэрдүүлэн орхих аваас үгсэн минь дээр гих мэтэр бодлууд араасаа хөвөрсөөр. Ийхүү он цаг өнгөрсөөр нэг л мэдгэд 1939 онд тойзолхов. Японы империалистууд зүүн Азийг эзлээд шар тэнгисийн наад дэрэг рүү цөмөрч Хятадыг дайрч Нанжиныг сүнэн бүгд наримдах Монгол ард улсын дархан хэвтэ тулган ирлээ. Номон хаан бүр даваа халахын голын сав газраас үе өдөн хатгалаг хийж нутгийн ард олныг тонон дээрэмдэж эгэл монголчуудын амнаас эд хөрөнгөөр тоглон хэв зөрчих болсон японочдын үйлдэлийг хэрэгс хэтрэх аж бүгд наримдах Монгол ард улс дайн хийх нь гарцсаагүй. Япончууд биднийг хэрхэвч зүгээр орхихгүй гэдгийг хамгийн ихээр мэдэж байсан нөхөр маршал Хорлоогийн чой болсон тэргүүтээ Монгол зөвлөлтийн армийн удирдлагууд зүүн хязгаар хэлийн цаана хуралдсан Японы их хүчийг тогтоож цаг хожихыг ирмэлцэж эхлэв. Харин халах гол руу халдах болсон дайсны хүчийг баг хүчээр тогтоон барьж араас нь тусламж иртэл тэс чадах шивдэг цэргийн дарганаар хэрэгтэй болов. Их орон дахиад Дандрыг дуудлаа. Дандар нэгэнтээ сургуулаа төгссөн учраас маршлын дуудлагаар гэдрэг эргэж хаврын модод нахиалсан тэр нэгэн өдөр гав тэрэгний буудлаас газар шорооныхон зүг хөдлөв. Тэр өөртөө хачин итгэлтэй нүднийх нь харснаас оч үсэрч зүс царайнаас нь гэрэл бадрахаж гав тэрэг төчигнэн тачигнасаар Дандар их орн руугаан яарсаар түүнийг нутагтаан ирсэн даруйд маршал Хорлоогийн чой болсон Тамсаг булгийн 6 дугаар морд дивизийн 17 дугаар морд хорооны даргаар томилж галын шугам руу илгээв. Тэдний дивизийг нөхөр Шарибу командовч байв. Зодонгийн Дандар халах голд очсон даруйдаан 6 дугаар морд дивизийн 17 дугаар морд хороог командовч шууд тулаанд оров. Дайснууд тэгэхэд манаа хэл рүү цөмөрхөөр барахгүй бүгд хуарагнаж бэхжээд авсан байв.
Дандар өөрийн морьт хороо дивизийн хамт занавт дайсанд боломж өгөлгүй уулгасан довтодч ганц сэдмээ өндөр өргөн газар шоргоон өмгөөлсөн тулалдаж олон аавын хөвгүүдийн зүрх сэтгэл урам зоригийг нь бадраан Япончуудыг хэлийн цаанд гаргаж хаялаа. Гэтэл гинэт хүчтэй давтолгоонд бут цохиулсан дайсны 64-р хороо баргын 7-8 дугаар морьт хороог өдөртөн дэд хурандаа ад зуум Ахмад Кавайна нар илүү их хүчээр дахин довтлов. Тэд энэ удаа моторжуулсан отряд бүрдүүлж Хайдар хотоос танк хоёрт машин их бог татан ирүүдж олон 10 нисэх онгоцыг халах голын сав газар цуглуулсан байна. Хүчний харьцаа тэнгэр газар шиг өнөөлт дайсан Монголын зориг төвгүүдээс зэр зэвсэг техник хэрэгслэр хэд дахин илүү. Гэвч хамгийн гол зүйл бол цэргүүдийн хатан зориг байв. 6 дугаар морьт дивизийн цэрэг дайчид ямар ч тулаанд ороход бэлэн. Зөвлөлтийн улаан армийн цэргийн хүч ирэх хараахан болоогүй байтал Япончууд 6 дугаар морьт дивизийг халах голын зүүн иргэд шахаж устгах зорилго агуулсан хөдлөв. Улмаар 1939 оны 5 дугаар сарын 28-ны үүрээр дайсан этгээд явган цэргийн ангиудаа машинаар буулгаж моторжуулсан болон морин цэргийн ангиудаа манайхны хоёр талаар байрлуулав. Тухайн үед 17 дугаар морьт хороо Номон хаан бүр давааноос баруун тийш 10 орчим километр галын шугам хамгаалж байв. Тухайн үед зөвлөлтөөс ирсэн ихний хүч болох Орос цэргүүд халах голын дээгүүр модон гүр тавьсанд 5 дугаар сарын 27-нд манай ихээхэн цэрэг зэвсэг хоёрт техник ашигтай байрлал эзлэхэд чухал үүрэг гүйцэтгэлээ. Тийм гол гаталсан ангиуд хайлаастын голын өмнө этгээдээс хойшооны овгор гэдэг өндөрлөхийг хүртэл нарийнхан галын шугам үүсгэж эцсийн хүртэл түүнийг хамгаалах хүнд бэрх даалгавар авав. Дандар тулаанд ороход бэлэн дайсны ямар ч давшилтыг аим хайргүй тулалдаг Ницаан хэмээн ган төмөр зүрхэндээ бат хэрж цэрэг дайчдаан зоригжуулан байтал 6 дугаар морьт дивизийн комиссар нөхөр Пэвчэ ирж ямар ч хатуу хэцүү тулаан болсон нэг ч алхам ухрахыг хориглон гэж тушаагаад цааш одов. Хорооны туг зөөлөн сэвшээнд нам гүмхэн хөдлөн хизээч юу ч болохгүй юм шиг. Үүрийн цагаан гэгээ тэмдгэрэн байх үед Дандар бэхлэлтэнд байхаа харуулуудаан эргэж гүйцээд Кэрин штабда эртэл холбоочны утас хангинав. Дандар харилцуурыг автал дайсан машинаар хорлон сүтгэх баг буулгаж байна гэж мэдээллээ. Энэ түгшүүрт мэдээг авсан 17 дугаар морьт хорооны дарга застав руу яарвчлан очтол яг тэнд 43 цэрэг буусан гэдгийг манай давд харуулын нэгэн цаваа цэрэг олж мэдсэн байна. Дандар өөрийн морьт хороо руу утсаар тушаал өгч байлдааны бэлэн байдалд байхыг даалгав. Дивизийн байлдааны ангийн дарга нөхөр осор хоригдсан газраа алдахгүй барьж дайсныг яар цохрыг тушаалаа. Нууц манааны харуулуудаас мэдээ ирсээр тэгж байтал хайлаастын голын урд нуурын элс хэмээх газарт хориглолт хийсэн манай ангиуд руу дайсны морин цэргийн давтолгоон ихлэв. Тулаан чөрнөв. Дандар 17 дугаар морьт хороотой бэхлэлтийг хамгаалан тулалдахад бэлэн байдалд хүлээж байтал Номон хаан бүр давааны цаанаас дайсны үлэмжих хүч гарч ирэн шууд маршаар довтлов. Хороон дарга Дандар байлдагч Олцбайг дуудан ирүүлж нэгэн магазин сумаар дуустал нь галлахыг тушаав. Олцбайг тийм гал нээж эхлэхэд дайснууд журманд орж цэгцрээд улам хүчтэй давшин тэгэхдээ замбраагүй гал нээж байлаа. Дандар тулааны өмнө байлдааны ихэд мэрэгэн аргыг бодож төлөвлөсөн тул пулеметчин Олцбай 102-ыг өөр нэгэн пулеметчны хамт авч үлдэв. Тэгээд үлдсэн цэргүүдэн ухарч байгаа дүр үзүүлэн манхан давж сайтар бэхлэхийг тушаав. Дандар Олцбай 103-т ердөн 3хан магазин сум байв. Тэгэхдээ Дандар 102 дайсны цэргийн хоёр талаас дотогш хуман галлах бол Олцбай тэдэн рүү гал нээсэн мэрэгэн бодогч пулеметчин бас цэргүүдийг ээж дараалан устгах ёстой байв. Дайсан ойртсоор бүр дэргэд ирж Дандрын төлөвлөсөн газар орж ирэн сэрэмж алджээ. Тэд үнэхээр Монгол цэргүүдийг зугтсан гэж бодсон бололтой. Дандар 102 төлөвлөсөн ёсоор гал нээж Олцбай дайснуудыг ээж дараалан унгаж эхлэв. Арга буюу Япончуудын дарилт зогсож тэд ухрахаас өөр сонголтгүй болов. Гэвч энэ тулаанд Монголын дивизийн төв штаб устгагдж захирагч Шари буу улс төрийн удирдагч Гэлэг Баатар тэргүүтээ цэрэг дарга нар их орныхон газар шороноос алхамж ухралгүй өстөн дайсантай эцсийн мөчөн хүртэл тулалдаад амь үрэгдэцгээв. Дандар малгаагаан авч түүний дэргэд шагдар сүрэн эмгэнэл илэрхийлэн зогсно. 1939 оны 6 дугаар сарын эхээс 17 дугаар морьт хорооны дарга Лодонгийн Дандар 6 дугаар морьт дивизийн командлагч боллоо. Тэрээр 5 дугаар сарын 28-ны тулаанд дайсны үлэмжих хүчийг бутна эргэж Япончуудад үхлийн цохилтыг өгсөн юм. Энэ аимшигт тулааны үеэр 17 дугаар морьт хорооны дарга Лодонгийн Дандар Баатар Ирсийн хамт дайсныг бутна эргэн төрж тэдний удирдлагын байранд цөмрөөд Японы цэргийг командовж байсан дэд хурандаа ад зуум Ахмад Кавайна нарыг өөрийн гараар устгаж дайсны чухал бичиг баримтуудыг авсан нь үнэтч баршгүй их том гавьяа болов. Дараагийн цус тулааны үеэр 17 дугаар морьт хорооны сумангийн дарга Иккей өөрийн зэвсэг нэгтэн нөхдийн хамт хамгийн түрүүнд тулаанд орж Монгол морины гал дөрвөн туурайгаар дайсны буулгасан суман мөндрийг сүрэн давшлаа. Дандар хороогоо командлан итгэвч нөхрийн араас тулаанд дайран оров.
Икея дайсны бэхлэлтийн 1-р галын шугамыг сэт цохин морин шархтсан тул явганаар гардан тулаан хийхэд түүний ган сэдмийн үзүүрт дайсны олон цэрэг дарганаар өртөн амиа автав. Гэтэл дайсны их бууны сум Икеягийн дэргэд тусаж дандар түүн рүү очих гэтэл 3 Япон цэрэг хориглов. Дандар тэдэнтэй завчилдаж цөмийг нь унгаад ирэхдээ Икеягийн баруун гар нь сэдмийн тас атгсан хэвээр хүрэн шинэфийнхэн ханцуудад санжигнан халуун цус нь урсаж байсан гэдэг. Гэсэн ч Икея зүүн гараараа гар бугаан сугалж байвтдаг. Удалгүй түүний сум дуусч түүнийг нь мэдсэн юм шиг 2 самурай нуувчнаас гарч ирэв. Икея 1 Япон цэргийн бууны жадыг сух татан авч өрөөсөн гараараа сүлбэн алавтсаар байлаа. Үүнийг үдсэн дандар гавцуурсан барс мэт тулавтаж өмнө хөндөдсөн бүхнийг хяргасаар эрхэм нөхөр дээрээ арай ядан иртэв. Икея тэрхэн мөчөд амьсгал хураав. Гэхдээ энэ тулаан манайхны ялалтаар төгссөн юм. 1939 оны 8-р сарын 20-нд Монгол зөвлөлтийн цэргийн үлэмжих хүч ерөнхий довтлохоонд орлоо. Галын шугамын ард талд байрлах төв штабт бүгд найрамдах Монгол ард улсын маршал Хорлоогийн чой болсон. Зөвлөлт холбоот улсын маршал Георгий Константинович Жуков нар манай цэргийг командовч агаарт Монгол зөвлөлтийн 150 гаруй бөмбөгтөгч 114 сөнөгч онгоц хөөрч дайсныг бут нэргэв. Дандар 6-р морс дивизийн командовч бусад анги нэгтгэлүүдийн хамт гал дундуур давшин Японы эзлэн түрэмгийлэгч Харгас Балмад цэргүүдийг даран сүнөөсөөр 1939 оны 8-р сарын 31-ний өглөө бүгд найрамдах Монгол ард улсын дархан хилээс хөөн зайлуулав. Бид ялав 1939 оны 9-р сарын 27-ны өдөр. 1939 оны халах голын дайны үйл явцыг дэвхий дахин худал хуурмаар мэдэрж байсан нь үнэн. Монгол зөвлөлтийн хамтарсан манай анги нэгтгэлүүд дайсны эсрэг хүчтэй цохилтуудыг удаа дараалан өгч олон тулалтаанд ялалт байгуулад байтал 1939 оны 5-р сард Япон, Итали, Герман, Америк нэгдсэн улс, Их Британи, Францын сонинуудад Монгол улсын зүүн хязгаар номон ханд болж байгаа дайнд Япончууд яаж байна хэмээн бичиж байлаа. Тэр бүхэл 1937 оны 7-р сарын 4-нд Францын Фигаро сонинд бичигтээ Монгол манжин хил дээр байлдаан өрнөж байна. Японы албан мэдээ бол ялалтын мэдээ мөн хэмээн ташуурч бичсэн бол 7-р сарын 5-нд Японы гол хүч бут нэргүүлчгээд байхад зөвлөлт Монголын цэрэг бүсдэгдлээ гэсэн дайсны хурамч мэдээллийг Италийн сонин хэвлэлүүд холбоотноо дэмжин том үсгээр нийтэлсээр байлаа. Гэтэл бодит байдал тис ондоо байв. Монгол зөвлөлтийн хамтарсан их хүч 1939 оны 8-р сарын 31-ний өдөр Японы милитаристуудыг бүгд найрамдах Монгол ард улсын дархан хилээс хөн гаргасан байна. Дайсан этгээд 60 гаруй мянган цэргээр хохирсны дотор 25 мянган их Монголын зүүн хязгаарт ам үргэлжсэн байв. Энэ мэдээг авсан Японы эзэн хааны зөвлөх тамганы сайд Кидо айрам сүдэж цөмөрөн устжаа хэмээн өдрийн тэмдэглэлтэд бичсэн нь өнөөдөр ч хадгалаастай. Тамсаг булхийн 6-р морьт дивизийн командлагч Хурандаал Одонгийн дандар халах голын тулалдаанд өстөн дайсантай алавтан тулалдаж автан үсгээр бичигдэх гавья байгуулсан тул 1939 оны 5-р сарын 29-нд улсын баг хурлын тэргүүлэгчдийн зарилгаар Сүхбаатарын одон Байлдааны гавьяаны улаан тугийн одонгоор тус ингрэм ялалгав. Харин анхаа их ялалтын дараа 1939 оны 9-р сард бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчид ардын сайд нарын зөвлөлийн гишүүд хуралдаж 60-р тогтоолыг гаргав. Энэхүү тогтоолын гол агуулга нь Тамсаг булгийн 6-р морьт дивизийн командлагч Хурандаал Одонгийн дандрыг бүгд найрамдах Монгол ард улсын Баатар цолоор шагнах тухай байв. Маршал Хорлоогийн чой болсон автан удасаг ялалтсан цэнхэр шинэлнийхэн захыг баг зэрэг засаад татаж байсан тамхиан болор савнд дарж унтраан тушаалын тогтоол танилцуулсан төлөөлөгчд рүү ширтэх аж маршлын намуухан хэрнээ гал цог дүрлэлсэн харцанд тэр үеийн Монголын сэхэтнүүд давтрах аж маршал чой болсон дандрыг Баатар цолоор шагнах нь төмөн зөв. Гэвч түүнд зүгээр нэг улсын баатар олгож болохгүй. Чимэг нэм гэж хэлээд тасалгаанаас гарч одов. Ингээд 1939 оны 9-р сарын 27-ны өдөр Тамсаг булгийн 6-р морьт дивизийн командлагч Хурандаал Одонгийн дандрыг бүгд найрамдах Монгол ард улсын Баатар цолоор шагнахдаа түүнд хүртээсэн энэхүү хүндэтгэлийн өмнө гарамгай гих чимгийг нэмэн өгөв. Ингэж Хурандаал Одонгийн дандар бүгд найрамдах Монгол ард улсын цорын ганц Гарамгай Баатар болон түүхэнд мөнхөрсөн байна. Халах голын тулалдааны дараа 1939-с 41 оны хооронд бүгд найрамдах Монгол ард улсын Баатар Одонгийн дандар 6-р морьт дивизийн даргаар ажиллаж улс их орны тусгаар тогтнол хэл хязгаарын халдшгүй дархан байдлыг манаж байлаа. Мөн Алс баруун зүгт германууд нэг л биш болоод байгааг албаны хүмүүс түүний чихэнд үе үе дуулгана. Сайхан сэтгэлд Оросын ард түмнийг л Одонгийн дандар зүрх сэтгэл дотроо хайрласаар нөгөөтэйгүр тэр ингэж зүүн хязгаарын цэргийг даргалсаар байсан нь хэдийн цаана манжуур орчимд байсан Японы зэвсэгт хүчний анги нэгтгэлүүд дахин дайралт хийхвэ гэсэн боломжлыг давхар агуулж байв. Гэвч Япончууд Монгол руу хоёронтоо дайрсангүй. Түүний оронд Хятадуудтай ноцолдохоор шийдэв. Удтал харсны эцэст халахын гол нам гүн байсан тул
1941-с 43 оны хоорондоо Хурандаа Дандар Зөвлөлт холбоот улсад Фрунзен нэрмжид ерөнхий цэргийн академид суралцсан мэрэгчид дэвшлүүлв. Германуудын тухай Орос нөхдийн таамагласан худал биш байж тэд үнэхээр 1941 оны 6 дугаар сард Зөвлөлт холбоот улс руу давтагдж үнэлж баршгүй хохирол учруулав. 1943 онд эх орондоо эргэж ирсэн Дандар 8 дугаар дивизийг командлах болж 1945 онтой золглоо. Ингээд дорн зүгт бугшиж Хятад Солонгосоос гадна бусад жижиг улс орнуудыг бүхлээр нь эзлэн дарлаж байсан Япончуудын эсрэг бүгд найрамдах Монгол ард улсын Баатар 8 дугаар дивизийн командлагч Хурандаа Зодонгийн Дандар маршал Чой Болсонгийн удирдлагаар Монгол зөвлөлтийн хамтарсан асрыг хүчний бас нэгэн айсав болон тулалдгаар болов. Энэ бол Хятадыг Японоос чөлөөлж өгөх чөлөөлөх дайн байв. Дандрын удирдсан дивиз дайсны хүчийг удаа дараалан бутн эргэж 7 нуурж хэгэжлэн цагаан хэрэмд тулан ирэв. Гэтэл араас Монгол зөвлөлтийн цэргийг эргүүлэн татах тушаал иржээ. Ийхүү манайхан Хятадын аримд зэвсэг техникийн тусламж үзүүлээд хөлгийн жолоог их нутгийн зүг эргүүлв. Дандар Баатарын алдар суу Мандан Бадарч ард олны санаанд мөнхөд амьдарч эхлэх нь тэр. Гэвхийн дайныг ийм дуусгасан Дандар инх цагтай золгож 1945 оны 5 дугаар сараас 12 дугаар сарыг хүртэл 13 дугаар хорооны дараагаар ажиллаж намуухан аж төрөн амьдарч байлаа. Тэгтэл 1945 оны 12 дугаар сарын тэр нэгэн бүдэг үдэш бүх зүйлс өөрчлөгдөв. Агуу их хүмүүн датаа хорсод сансан, түүнд ихэд дургуутсан хэсэг бүлэг этгээдүүд бүгд найрамдах Монгол ард улсын Баатар Зодонгийн Дандрыг хэд сэрэгт гүтгэж хэрэг бүртгэл мөрдөн байцаалт нотлох баримтгүйгээр харгислан шийтгэхийг эртнээс төлөвлөсөн байж хэсэгхэн хугацааны өмнө хэдхэн сарын өмнө хайртай их орон халуун газар шорооныхын төлөө ам биеийг үл хайрлан өстөн дайсантайгаан алфтан тулалдж явсан Баатар хизээч байж боломгүйгээр харанхуй шоронд руу туугдан оров. Халуун цусаараа хамгаалсан их орноо тэр хүүтэн шоронд руу туугдан очих хүртлэн дахин харсаар байсан гэдэг. Ийхүү бүгд найрамдах Монгол ард улсын Гарамгай Баатар Хурандаа Зодонгийн Дандар хүрэгдэл болох нь энэ. Түүнд 10 жилийн ял оноож чанга дэглэмтэй 20 ангид энэ ялыг биеэр эдлүүлэхээр зарлагдав. Засгийн өгсөн 10 жилээс зовлонт 4 жилийн ялыг дуусгалаа. Дандрын зүс царай жаахан нэмгэрсэн ч зүрх зориг нь хэвээр байхаж гяндангийн зэв идсэн үргэстэй төмөр тор Монгол улсын Баатарыг сөхрөөджилс чадав. Гэтэл бүгд найрамдах Монгол ард улсын баруун хил ихээхэн төгшөөртэй болж эхлэв. Оспан хэмээх нэг муу өөдгүү дээрэмчин мянган тонулчин хасгуудыг нэгтгэж эхлээд Монголын талд зүтгэнгэж амлаад маршал хорлоогийн Чой Болсонгоос их хэмжээний зэвсэг техник авсан ч тэр дорон эргэж гамингийн талыг барин бидний өгсөн зэвсгээр бидэнд занал хийж эхлэх нь тэр. Манай хэлийн цэргийн ангууд хийгээд баруун хязгаарын ардууд энэ босогчдын эсрэг эрсэлэн тулалдаж газар шороогоо хамгаалах боловч яах аргагүй хүч дутууд бол ихээхэн хохирламсаж байв. Оспоны дээрэмчид хэрцгий догшноороо зард гарсан болохоор занавтын дайснуудыг даран сөнөх амаргүй байлаа. Бүгд найрамдах Монгол ард улсын зүгээс удаа дараалан илгээсэн цэргийн дарганаар цэрэг дайчдыг зөв зөвтэй зохион байгуулж хасгийн дээрэмчдийн довтолгооныг бутн эргэж чадахгүй л байв. Маршал Чой Болсон толгоогоо гашилхан бодох аж. Хэрвээ энэ Оспоныг даруй бүр мөсөн тонилхон сөнөхгүй бол урд хүрштэй өөр замаар тоолсоо бодох. Магадгүй дайтах цаг ирж мэдэх. Тийм учраас хоёр улсын хооронд өөгч биш булчирхаач биш байх хасгуудын босдохыг дахин сэргээхгүй болтол нь үнс тоос болгох нь юунаас илүү чухал. Ийн эргцүүлэн бодох маршалын ширээн дээр тамхи угаастай. Гэтэл маршалд гинэтхэн нэгэн мэрэгэн санаа төрсэн бололтой шагдар сүрэн гэж дуудсанд гаднаас Монголын төрд хоёргүй сэтгэлээр зүтгэсэн Монгол улсын Отхон Баатар шагдар сүрэн орж ирэв. Маршал нилээдгүй тунгаасан байдалтай нөхөр Дандрыг даруй шоронгоос сулв түүнийг баруун хязгаар руу түргэн илхэ гэж тушаав. Бүхэл бүтэн 1460 хоног хэвс гэрэгт гүтгэгдэн гяндан тарчилсан Монгол ард түмний хайртай хүү Алаг морьт Баатар Дандар инхүү эрх чөлөөтэй болов. Их орн нь хэдийгээр түүнийг гомдоосон ч тэрээр их орондоо үс сансангүй. Харин түүний хөдлөх, хилэх, босох суухыг нийгмийг аюулаас хамгаалах яам шууд хянаж байлаа. Дандар Баатар баруун зүгт мордож 13 автан ассан болсон дүрлэгдсэн улсаа өмөрч дахин алфтан тулалдаж ялав. 1949-с 1951 оны хүртэл 2 жилийн хугацаанд хийсэн энэ бүх хүнд хэцүү олон удаагийн тулаанд тэрээр тасралтгүй ялалт байгуулсан юм. Гэхдээ Оспонтой байлдах, Японтой байлдах хоёр ондоо байв. Япончууд дайны хуулийн дагуу армийн зохион байгуулалтаар дайтаж байсан бол Оспоны дээрэмчид тонуулын хэлбэрээр байлдаж байлаа. Ийхүү Дандар Баатар алдсан бүхнээ цусаараа эргүүлэн олж авсан юм. Гэхдээ 1951 онд Дандарт бүх цолх хэрэгмийг нь эргүүлэн өгсөнгүй. Дандар ямар ч цолх хэрэгэмгүй энгийн иргэн болон цөлөгдөв.
Ингээд 1953 оны 10 дугаар сараас 1963 оны 9 дугаар сар хүртэл 10 жилийн хугацаанд Иргэн Дандар Дорнод аймагт Сов Монгол металл нийгэмлэгт жолооч бодож 300 гаруй мянган км газар тээвэртэн хөдс хөдөлмөрөөр ихэд үнэлүүлсэн тул автобазын дарга, засварын баазын дарга, дараа нь барилгын конторын даргаар ажиллаж улсын тэргүүний тээвэрчид ган хөлөгтний зөвлөгөөний гишүүн болж чадав. Амьдралынхан энэ үед тэрээр цусаараа байгуулсан гавьягаан хөдсөрөн дахин байгуулна гэх автартүгэн хэлсэн байдаг. Дарвчид алтай нь боловч бултай нь гэдэг нь энэ бололтой. Амьдрал түүнийг хичнээн нухаж байгаа бүхнийг нь дээрэмдсэн ч өөрийн хүч чадлаар дахин босож чадсан гайхалтай түүхийн гэрч бол Дандар Баатар юм. Бүгд наримдах Монгол ард улсын дээд шүүхийн бүгд хурлын 1964 оны 9 дугаар сарын 7-ны өдрийн тогтоол. Иргэн Лодонгийн Дандарыг урд шийтгүүлсэн эрүүгийн гэмт хэрэгтэй холбогдолгүй болгон цагаатгсугай. Бүгд наримдах Монгол ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн 1964 оны 9 дугаар сарын 29-ны өдрийн 172 тоот зарилгаар Лодонгийн Дандарт бүгд наримдах Монгол ард улсын Гарамга Баатар цол бүх одон медалийг нь буцаан олгосугай. Тунч өндөрлгөөс унаж дахиад тэр өндөрлгөөн дайран эзэлсэн Баатар ир 1963-аас 65 онд 016 дугаар ангийн техникийн орлогчоор ажиллаж 1965-аас 66 онд Зөвлөлт холбоот улсын Фрунзен академийн дээд курсад үргэлжлүүлэн суралцаж 66-аас 67 онд мотобуудлагын тусгай бригадын орлогч 67-аас 68 онд Улаанбаатар хотын комендант 1968 оноос ардын цэргийн жанжин штабын оперативын хэвтэст чиглэл хариуцсан офицерын алба хашиж байлаа. Ийхүү их хэлмэгдүүлэлтээс өөрийнх нь нэр төрийг цус хөлс хоёроор хоёронтой хамгаалан босож энэ цагийг эзэлсэн эвлэхэг Баатар ир Лодонгийн Дандар 1986 оны 12 дугаар сард амьтаа бүхний хуулийн дагуу ертөнцийн татах хүчнээсээ тасарсан юм. Дандар Баатар хизээч эх орон ард түмэндээ гомдлож явсангүй.